7 сарын 1-ээс ингээд ажилла эхлээд тэгээд одоо бид нус аль байсаа 7 сарын ихээр одоо ингээд энэ замыг сэтлэх техникого боловсруулад одоо захиалагч ахын юмстад болон захиалагчтай юуг өгсөн юм. Нодлон ажил хэлэхдээ технологи гэдэг чинь боловсруулдаг юм уу? Нодлон дарга намар орой юу яаж шалгарсан. Өвөл технологи боловсруулдаг юм. Тэр цаас нар хийдэг юм шиг. Бид нас бол технологи айл 4-5 сар боловсруулсан мэт шүү дээ. Тэгээ 5-6 сард манайхыг энэ төсөлтөд уйлдуул ингээд. Тэгээ 7 сард яаж байна? Тэгээ 7 сард бид нас бүх юмаа боловсруулад өгсөн. Тэгээд өнөөдөр ингээд Илээтэ чинь явна. Ингэж яахгүй юу? Яг энэ зургийнхаа дагуу явуул гэдгийг таа дурд нь одоо чөлөө нодин боловсруулад ингээд нэг зургийн дагуу хэлэх хэрэгтэй байсан шүү дээ. Тэрийг ингээд зогсоосон байж. Бид нас чинь энэ чинь 1, 2 дугаар сар, 3 дугаар сард ашиг ажил явахгүй. Окей. За тэгээд 4-р сард ч юм уу хөсөлдөгсөн чинь 5-6 сард манайхан ажилтаа үйлд бол ингээд зогсоочих. За тэгээд 7 сард болохоор та дахиад шинээр хүсэлт өгөх юм уу? Бид нар ч тэгэл 7 сард ажил нэгдэн гут одоо ингээд дахиад технологи боловсруулаад ингээд тэгэл хэрэгжих чагаан хяналттай яриад одоо мэрэгчлэнтэйгээ яриад ингэж хий тэгж хийгээл бүх юм боловсруулаад тэгэл албан ёсоор явал нөгөөт нь ингээд шат чатанда танилцуулагдаад одоо яг ингээд явж байгаа. Ойлцоох хүртэл чинь бэлэн болсон байгаа юм уу? Тэр юм чи одоо 5-6 сар зогсоохтой бэлэн болсон юм ийм зогсоочих юм шүү юм уу? Нэг дараа энэ бас магадлал нь их орой гарсан зургийн магадлал нь хоёрдугаар яагаад вэ шүү дээ хэдүүлээ чи 5-р өдөр хагас өдөр гэлээ эхэлж болохгүй байна. Заавал 1-р өдөр бүгд ажил эхлэх үед 5-д хагас өдөр эхлэх байх. Тэгэхээр бид бол зөндөө зовлон ярина. Баярсайхан дараа тий. Одоо бид нэг тал шүү дээ. Одоо ингээд ер нь энэ гүйцэтгэгч захиалагч байна. Иргэдийн харах үзэг бол зөв байхгүй. Яагаад нэрэн хагас өдөр нь эхлэхгүй байна? Иргэдээ бодсон болоод хагас өдөр эхэлж ажлын зохицуулалаа за эн чинь ингэх нь байна гэдээ магадгүй зар хараагүй иргэдийн чинь хараад ингээд эхлэх. 3-р дугаарт одоо энэ дээр чинь иргэдийн нүдээр бол одоо ингээд баахан тагнад язганаал таны одоо ингээд энэ технологийн хатаалт маталт чинь мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд язганжих хэрэгтэй байх нь л дээ. Тэр нь ингээд харагдахгүй байхаар тэр нэр одоо үнэхээр л ингээд энэ хүмүүсийн оронд өөртөө тавиад үзвэл тэгж харагдаж байгаа байхгүй юу? Одоо тэгэхээр яг энэ дээр одоо та хэд маань ойлголоо тий. Одоо өдөр энийг ингээд зутгаад. За энэ бол 7 сарын 1-ээс эдлэх хэсгийг эхэлчих тий. За энэ бол ингээд өнөөдөр өдөөс хойш та хатаалт явагдаад одоо ингээд харлаг турхиж ингээд нэг шинийн ажил явуучин. 24 цагаар ингээд ажил явагдах юм байна. Гэхдээ л бид энийг бодох хэрэгтэй. Яг үнэхээр энэ тал 3 игнээ болох боломж байсныг бид хараагүй юм шүү дээ. Би маргааш одоо өнөөдөр дроноор авсан зураг байгаа шүү дээ. Би энийг бариад за одоо ингээд нэг компани нөхдөл ингээд авчаа суусч бич юу гэсэн юм ингээд ингээд гэж болно шүү дээ гэдэг ийм шийдэл гараад ирэх юм биш үү дээ. Одоо тэгж би үзэн шүү дээ. Нэгдүгээр тал энийгээ тавих хэрэгтэй байсан. Тэгээ та хэд маань энэ дээр ямар хувилбар гаргасан юм? Хойдлих болоод 7 шугамтай. Уртлах бохир шугамтай. Энэ дэр төр замч явуулахгүй. Энэ цөмөрч. Бид нар бас үдлээ сая. Хойдлих бол ходгуудтай байна. Ходгуудыг бүр өндөр ходгуудтай болох хэрэгтэй. Нэг ялвч гэж үздэг тийм ээ. Хоёр нэг л. Энд дор бол дулааны шугам. Гэхдээ яа гэдэг нь юм болохгүй шүү дээ. Наад хүчтгэл хийгээгүй болсон. Тэгээ зүгээр буцааж буцаасан. Сул цагаар нь болсон. Дээр нь ингэж нэг нэмхэн юм зүтгээд явуулчих болох шүү дээ. Наад чи бүр шин зам тавхаасаа илүү хаана нэг шугам байгаа. За хэлчих надад. Яг энэ зам дээр. Хүннөө малын урд нөхөн гарц хийх хэрэгцээ шаардлага хэрэг байсан бэ? Яагаад заавал энд орчимд нөхөн гарц хийх хэрэгсэн бэ? Ер нь бол яг энэ нийслэлийн тэмцэл зүтгэл албанаас хамгийн их осол аваар гарддаг. Тэгээд энд сууршил их үүссэн. Дээрээс нь сургууль цэцэрлэгтэй. Одоо энд дөрөв сургууль байна шүү дээ. Тэгэд энд ослоовар хүүхдүүдийн ослоовар их гардаг болохоор энд ийм сонгож ирсэн. Захиалагч тал нь ямар байгууллага байгаа вэ? Гүйцэтгэгч талаар нь ямар байгууллагыг хэрхэн яаж сонгосон бэ? Энэ хан уул дүүргийн захиалгаар туулын үр дэл компани гүйцэтгэж байгаа. Ярмаг орчимд маш их үер бодог. Усан давтдаг. Тэр нөхөн гарц барьснаар ийшээгээ үер буух, одоо нөхөн гарц руу ус орохгүй гэсэн баталгаа хэр байв? Энэ тал дээр ямар зохион байгуулалттай ажиллаж байна? Энэ мэдээж энэ ус одоо нөхөн гарцны сайн нэгдэг манайхан нөхөн гарц усаар үерлдэг гэдэг. Энэ нөхөн гарц нь болохоор тийм одоо Гэбет гэж компани зурцлал нь хийсэн. Мэдээж тэрийг тооцолж хийсэн байна. Ямар онцлогтой вэ энэ нөхөн гарц? Энэ ерөөсө зөвхөн явган хүн гараад хөгжлийн бэрхшээлтэй хүн арамптай хөгжлийн бэрхшээлтэй одоо тэргэн цэцтэй хүмүүс явах арамптай тийм зогцлолтой ажил.
Иргэд бол өнөөдөр нэлээд бухимдалтай альтаад бол төгжрлэлийг маш ихээр нэмэгдүүлсэн, хөдөлгөөнийг ч маш ихээр нэмэгдүүлсэн гэдэг. Тэгэхээр хурдан хугацаанд түргэн хугацаанд ажиллаж тусахын тулд ямар зохион байгуулалтаар ажиллаж байгаа вэ? Ямар шаардлагыг тавьж байгааг гүйцэтгэж талд. Ер нь бол энэ ажлыг бол маш хурдан хийхийг л бодож байна. Туслах зам гаргаж болж байна. Мэдээж туслах зам байна болохоор энэ наадамчны зам байна, өөр ачааллахтай зам. Туслах зам байна болохоор орон сууцны хороол дундуур явах болчоод байдаг. Эргүүлээд нөгөөх орон сууцны хороолны иргэд хүүхэд аюулгүй байдал бас тэр зөрчигддөг. Тэгэхээр одоо энэнийг одоо ямарс нэгэд богино хугацаанд хийж дуусгах хэрэг бодож байна. 24 цагаар зохион байгуулалттай ажиллаж байна энэ тулын хөдөлгөөний компани. Энэ нөхөн гарц маань бол ерөнхийдөө үндсэн орц гарц, тэгээд зам дуугарах хөдөлгөөн явах бүгд ингээд эндээсээ 50 м орц гарцын урт өргөнтэй. Эндээ зам, энэ зам өөрөө 50.6 м урттай. Мөн цаатлын орц гарц нь 50.1 м өргөнтэй урттай ийм бүтээц байгаа. Тэгээд манайх энэ бүтээцийг бол ерөнхийдөө 7 сарын 1-ээс ажиллах эхэлсэн. Тэгээд албан ёсоор зам сэтлэх зөвшөөрлөө бол нийслэлээс болон тээврийн цагдаагийн газраас 8 сарын 1-ний орой 12 цагаас одоо сэтлэх зөвшөөрлөө аваад ажлаа ингээд хэвийн үргэлжлүүлээд явж байна. Биднес бол хурдан шуурхай ажиллахад бол ерөнхийдөө 2 ээлжээр ажиллаж байгаа. Өдөр оройгс 2 ээлжээр ажиллаж байгаа. Манайхан бол одоо өнөөдрийн байдлаар нийт 15 техник одоо нэг 30 орчим хүн 2 ээлжээр 15-15-аар ажиллаж байгаа. Биднес энэ замыг одоо хурдан шуурхай ашиглалтанд оруулахад бол ерөнхийдөө нэг төлөвлөгөө батлуулсан. Төлөвлөгөөнөөс минь бол мэдээж одоо богино хугацаанд амжуулсан төлөвлөгөөг нийслэл баталчихсан. Тэр төлөвлөгөөний дагуу одоо биднес өнөөдөр яаралтай ажиллаа. Яг шаардлагын дагуу хийгээд явж байна. Ашиглалтанд орох хэцээ хугацаа нь хэзээ үеж тас? За, ямар ч байсан замыг бол биднес 8 сарын 20-нд 21-ний орой 12 цагийн байдлаар нэх одоо төлөвлөгөөтэй ажиллаж байна. Ер нь бол нийт ажил маань өөрөө 9 сард ажиллаж байна.